Хайр салоны захирал Эрхэм хүндэт Дэлгэрийн Туяа танд хүн амын эрүүл мэнд гоо сайханд тулгарч буй асуудалд анхаарч судалгаа хийж энэ талаар олон нийтэд зөвлөгөө мэдээлэл өгч түгээн дэлгэрүүлж ажилладгаас гадна өөрсдийн мэдлэг чадвар туршлага дээр тулгуурлан найдвартай сэтгэлд нийцсэн үйлчилгээ үзүүлдэг танай хамт олонд олон нийт ард иргэдийнхээ өмнөөс талархал илэрхийлж Монголын үндсэн сайдын хөгжлийн нэгдсэн холбооны дээд өргөмжлөл олгосныг батламжлав. За, баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Одоо танд лайк. За, та бүхний ажилд амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. За, танд юуны түрүүнд эмэгтэйчүүдийн олон улсын эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан ийм сайхан нэртэй салоноор ийм эрхэм хүндийн шагналыг авч байгаад баяр хүргье. За, тэгээд энэ салоных нь үйл ажиллагаа яалтчгүй энэ лайк цом маань бол одоо энэ олон нийтийн байгууллагууд үйлчлүүлэгчдэд хандаад ямар нэгэн эерэг зүйл хийсэн үйлчлүүлэгчдийн сэтгэгдэл өндөр байгаа тохиолдолд тэдний саналаар авдаг ийм гайхалтай цом байгаа. Тэгэхээр одоо энэ сайхан хайр гэртэй нэртэй салоныхаа талаар өнөөдөр авч байгаа энэ цомынхаа талаар сэтгэгдлээ илэрхийлээч. За, юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд хүргэе. Бүх сайхан бүсгүйчүүддээ тэгээд энэхүү сайхан шагналыг олгосон одоо та бүхэндээ маш их баярлж байна. Тэгээд өнөөдөр хайр салон гэсэн энэхэн сайхан эрхэм нэрийг одоо нэрийн дор үйл ажиллагаа явуулж байгаа сайхан охидуудаа, надтай хамтарч ажилладаг бүх сайхан манай салоныг зорж ирдэг бүх сайхан одоо хүмүүстээ, бүсгүйчүүдээ тий одоо залуучууд ялангуяа манайхаар их бас их өөрчлөгдөг. Тэгээд маш их баярлалаа. Энэ шагнал бол та нарын шагнал байгаа. Тэгээд бүгдэнд нь сайхан аз жаргал, эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Маш их баяртай байна. За, ингээд хайр салонаараа шагнал авсан байгаа. Сая тодорхой мэдээллийг ингээд хүргэчихлээ гэж бодож байна. Одоо тэгэхээр ер нь хайр салон маань яг хэдэн оноос хойш үйл ажиллагаа явуулаад одоогоор хичнээн яг ямар төрлийн үйл ажиллагаагаараа дамнан ажиллаж байна вэ? За, манай хайр салон болохоор 2016 онд за Бугат Алтай компани одоо нэрийн дор одоо үүсгэн байгуулагч маань Бугат Алтай компани байгаа. Тэгээд анх 2016 онд үүсгэн байгуулагдсан байгаа. За, арьс гоо цэцлийн чиглэлээр тий. Тэгээ ерөнхийдөө бол одоо өөрөө бол бас бүх юмаа хийж байна. Охидуудтайгаа хамтраад. Тэгэхээр өнөөдрийн яг өнөөдрийн сайн сайхан явж байгаа миний болон манай ажлын энэ сайн сайхан явж байгаад бол миний сайхан хани бас буян байгаа. Тэгээ Бугат Алтай компани захирал Жанжаа хөөхтэй Балдангийн Эдүр гэж сайхан хүн байгаа. Тэгээ хандаа бас маш их баярлалаа. Бугат Алтай компани залуустаа маш их баярлалаа. Өнөөдрийг хүртэл салон маань бас маш олон хүнд хүрч сайхан үйлчилж байгаадаа би бас маш их баяртай байгаа. Тэгээд ямар ч байсан итгэлийг чинь алдахгүй хичээнэ гэж хэлье да. За, тэгэлгүй яг уу монголчуудын хамгийн одоо том асуудал буюу энэ жилийн дөрвөн улиралтай тэгээд ийм хуурай сэрүүн нөхцөлд залуучууд гэлтгүй одоо эрэгтэйчүүд хүртэл арьсны аймар том асуудалтай болсон. Яг энэ асуудал дээр бас монголчуудынхаа арьсны онцлогийг судлаад тоног төхөөрөмжийг оруулж ирээд ингээ бид нар дээр ингэж арьсанд маань одоо хэрэгтэй мэдээлэл өгч ажиллаж байгаа та бүхэнд талархал илэрхийлье. За, баярлалаа. Манай салоныг одоо зорж ирдэг бүх сайхан үйлчлүүлэгч нартаа, сайхан одоо гэр бүлүүд, залуучууд, хосуудаа одоо энэ сайхан мартын 8-ны баярын мэндийг бас хүргэж байгаа. Тэнгэрлэг сайхан ижийн нартаа бас өнөөдрийн манай салоны бүх сайхан үйлчлүүлэгч нартаа мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Тэгээд та бүхэнд бас аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Баярлалаа.